Өнгөрсөн оны алтан оноо караал битэг, оны ихний билгээ авахулгаад саатай намайг пионер гэсэг. Бингийн баймаар байна хипап, доктор мундахгүй, хилмэн захнаад хилмээр байна чиний хоёр зам хинтэч утгагүй. Асуултын суг их мэдл мөг хүсж байгаа нь мэдээж байна, арай гисэрсэн хипапыг тэр мөхөлд рүү нилгээж байна. Цагаа хүнээс цагаа санаа эсвэл худлаад саатай, нийлбэр дундаас нь гарч ирсэн тэр өмнө худлаа биста. Хайрлах ёс хүн бол чи уулцаач нэмэргүй байсаа, үхэх ёс хүн бол бас чи төрөөч чирэггүй байсаа. Ус юм гарц ирхээсээ өмнө зуу татчмаар байна, хорчин худалч новчнуудыг буутаа бол бүгдийг буутчмаар байна. Өөрийгөө яргаа гэж нэрэлдэг амьтны аймгийн дүрсмэн, алтан заагсны үлгэр баг үз мэдрэл цагаа бүгсмэн. Удгуу даалаа тэмдэгш ширгэж яргаа ака өрөмд амьдэрч, усны шувууд ирэхэд өөрийн бурхан хайлмдаа залбирч. Тэр хайлм чин би байна, хоолны хачир чи байна, яг ховорцсон амьтаа хамгаалтыг төрийн бус нийгэмлэг юм байна. Хилмэр байна, хилмэр байна, хил захнаад байна, захнаад байна, захнаад байна, завл ермар байна. Үгэлмэр байна, үгэлмэр байна, үг хилмэр байна, учир ругаас монгол хилмэр мэр байна. Хилмэр байна, хилмэр байна, хил захнаад байна, захнаад байна, захнаад байна, завл ермар байна. Үгэлмэр байна, үгэлмэр байна, үг хилмэр байна, учир ругаас монгол хилмэр мэр байна. Намаг мөгий гэдэг би газрын төв, апас хүн гэдэг үхтэй хөдөлмөрлөж амьдрын тэндрээр тэн. Гутуумчны халтар гэдэг харин тэднийг хамарна хэрцээдэг шаасан лалар гэдэг. Би хараал хэлдэг нуухгүй, тэдэн шиг худлаа хэлдэг цаг гаргаж чадахгүй. Худлаа хэлдэг гэхдээ тэгж бүлтүүлж яахгүй, үгээс цорхо армаа түрсгэж чадахгүй. Бидэр хэрэг дэндүү худлаа шаач хамныхаа цорхоор хипхоп дотор шаач амрандаа бас нааш нүгэндээ бутаг шаач байгаа бидсэн стандарыг. Хамгийн халан дээрх тавтан бүрэл гэсэн хаяртай тэлцүүч. Менен хабуу ши үрдгүчээр эсвэл хүслээн бэлцүүч. Тэд хоёрын дундаас түрүү бүгдийг нь бобо, бибэ эсвэл папа гэж нэрлэн. Хилмэр байна, хилмэр байна, хил захнаад байна, захнаад байна, захнаад байна, завл ермар байна. Үгэлмэр байна, үгэлмэр байна, үг хилмэр байна, учир ругаас монгол хилмэр мэр байна. Хилмэр байна, хилмэр байна, хил захнаад байна, захнаад байна, захнаад байна, завл ермар байна. Үгэлмэр байна, үгэлмэр байна, үг хилмэр байна, учир ругаас монгол хилмэр мэр байна. Хипап гэхэр пионер гэдэг, пионерыг дэги гэдэг, намагнд мэлхий амьдрдаг, намагнд дэлхийд байдаг. Намаг хүмүүс чи гэдэг, би өөрийгөө би гэдэг. Цагдаа таараад хүн асуувал мэдгүй тарихгүй хараагүй гэдэг. Бидний бүгд мэдэн дамбаас үсэлтэй гэдгийг. Монгол барах хүн цөөхөн бидний ах дүүсийг. Төр түмэн ивэл бид Монголд гарах болно, дам бэргэс эргэж ирэх мэдл биднийх болно. Шатрын нүдл хэлж нэрэг байраа солих болно, шатны үзүр суух хүмүүс цөөр. Бүх зүйл сайхан болно гадны хүмүүс цөөр. Бидний өмнө сөхөх болно хадны зүрээ намжит сай сайхны дохио ирнэ. Турах тусгаар тогтол дисхий гэрийн хомор залрна. Дайн дажин намжит төрд цаг тайван болно. Най хаюл дус балчир үрс тайван нөрсөх болно. Цан цас мүс хайл шатан гадаа дивх болно. Яргаа ч үдүү ялаа ч үдүү хөө загсаа 88-69-96-74 рүү залгаа менеджер аавн. Пионерт яри гэж хэлээрэ, хинбэ гэвэл пеннон гэж хэлээрэ. Хэрвээ тэр дугаар болохгүй бол мань пинк одоо марцсан гэсэн үг. Би шопродонд мэр дуртай, би чамд хайртай.